Сайн уу? 3-5 насны хүүхдүүдийн 2 дугаар хичээл эхэллээ. Өнөөдрийн хичээлээр бид нэр чулуун шигтгэл буюу мозаикийг дуурайлах өнгийн цаасаар орлуулсан өөрийн хөргөө бүтээх байгаамаа. Үүнээр бид нэр ааврын цаасан дээр өөрийн хөргөө зохиомжуулж зурхаас эхлээд тэгээ цаасаа хэрхэн бас гоё зохиомжуулж наах талаар сурах болно. Өнөөдрийн хичээлд ашиглах материал болохоор А3-ын цаасны цавуу, тэгээд мөн өнгийн цааснууд ингээд юм жижиглсэн байгаа. Энийг багш дараа тайлбарж өгнө. Тэгээд өнгийн фломаструуд, өнгийн харандаа. Тэгээд мэдээж хэрэг болох юм бол хайж хэрэгтэй байгаа шүү. За, юу түрүү эцэг эхчүүдээ хүүхдүүдтэй зориулсан ийм өнгийн цаасыг 2 см хавцаагаар ингээд жижиглэж хайчиж бэлдэх байгаа. Тэгээд би энэ хичээлийн турш хүүхдүүдтэй бэлдэж өгөх болно энэ харан өнгийн цаасыг. Харин хүүхдүүд маань одоо хөрөг зургийн хичээл эхэлнэ. А3-ын цаасны дээрээ хэдүүлээ ихлээр цаасаа хараад төсөөлөх хэрэгтэй. Би энэ цаасныхаа аль хавцааг нь толгоогоо зурх уу, аль хавцааг нь хүзүүгээ зурх уу, өөрөө хувцсыг зурх уу, яах уу гэх тэгэхээр дотроо бодох хэрэгтэй. Тэрнийхээ дараагаар хамгийн түрүүнд арилгахад хамгийн хялбараар нь харандааг ашиглан бүлгээр зурх байгаа. За та хоёр дахь онгоо сонгоорой. Миний гэдэг шүмдээ. Тийм үү. Хэдүүлгийнхаа цаасны том ширхтээ болохоор царайгаа аль болох дүүргэж зурна шүү. За хэлцгээрээ. Багш тэгээ зааварчлаад явъя та хоёрыг зурж байгаа тийм. Өнгөө сонгосон. Харандаагаар гаргана. Дараа нь тэрийгээ фломастраараа тодруулаад тэгээд цагаан үлдсэн хэсгүүдийг болохоор ингээд засаглах байгаа. Чи ингээд бодож байгаа толгойг хаана зорё гэж бодож байна? Толгойг болохоор бүр юм том зураарай за. Тариагаа чи өөрийгөө зорж байгаа шүү дээ. Ваа, ямар гоё том юм бэ. За, хүзүүгээ бас зураарай. Би хөжөө инстаграм дээр үзье. Тэг. Манай одоо ингээд гоё байгаль бас дүрсэж болох юм шүү дээ. Ард нь толгойнхын ард нэлээд заагарсан болохоор тийх үү. За. За, тэгээд хүүхдүүдтэй хэлэхэд за нүүр ам зурхтны хэлтий билээ. За, хүүхдүүдтэй хүний нүүр зурх хялбар арга зааж өгье. Хүний толгойн нүүрэнд их санаа онцлог байдаг. Духнаас хөмсөг, хөмсгнөөс хамар, хамаанаас эрүү хүртэлх зай хоорондоо тэнцүү байдаг. За, энийг нь болохоор зургандаа ашиглахдаа за энийг толгой хэлээ гэж бодъё. Ингээд гурван тэнцүү хэсэг хувачих юм бол энэ хөмсөг гараад ирж байгаа. Энд нь ингээд хамрам гараад ирлээ. Одоо энэ доотлын зайгаа штэ. Ээж хамнаас эрүү хүртэлх зай яг энэ голд нь хүний ам байрладаг байгаа. За энд нь ингээд ураад зурчих. За тэгээд нүдээ болохоор өөрийнхоороо байрлуулаад тэгэхээр яг бодит бүлтэй төстэй хандж байгаа. Тэгээд харандаа маань ингээд бүдэг гарч байгаа болохоор хэдүүлээ толгойн дээрээ энэ 3 зураасыг 2 зураасыг зурчих уу? За тэгээд ингээд энийг 3 хуваа шулуун зурчих. За өшөө жоохон доошоо. Ингээд үзье. За одоо энийхээ голоор дахиад нэг хуваачих. Гол нь энэ хамгийн доотлох нь зайд нь энд нь за наач та хоёрын ам байгаа шүү. За одоо Хөөе би ингээд нүүр тийм нүүр нь болчихлоо шүү дээ. За энд нь одоо эхлээд бүгдээрээ хөсгөө зурчих уу? Өөрсдийнхөө инээж байгаа юу, ууралж байгаа юу, ямар царайгаа зурмаарэ тэр дуртай хөсгөө зурчих. За одоо энийхэн доор нь нүдэн байлаа шүү дээ хөсгөнийхөө доор. Оо ямар хөөрхөн юм бэ? Хөөрхөн бөөрийн хийнүүдээ. За хамрыг нь энэ зураасны дагуу зурцгаа шүү.
Чи өөрийнхөө амийг ямар их харагддаг гэж бодож байна? Талент харж ирсэн үеэ бодоод зураарай. Ингээд ингэж үзчихсэн. Аха зүгээрээ. Одоо наахан дээрээ бүгдээрээ тодруулаад дахиад палмастраар зурх болохоор эхний хандаагаар гаргаснаа яаж ч гаргаж болно. Нэг бол хэрэгтэй насах уу? Зүгээрээ. За тэгвэл одоо гол нүрээ зурсан чи хэдүүлээ туслах үс, чих тэгээд хувцас зурцгаая. Миний төлөөлсөн. Миний төлөөлсөн. Чи ямар харагдаа? Ингээд юбис орол зурчих. Тэгээ инээлгч хөө ингээд инээлгч. Миний төлөөлсөн. Хоёр чихээ зураарай. Дахиад чигээ сууж мэдээсээ. Тэгээд эй би эмэс. За. Одоо үсээ зурчих. Тэгээд хэдүүлээ палмастраараа бодчих эхлэе да. Жаалка зурх уу? Биний ингээд бод. За энэ бол маань юу болчих? Стop бүр юм аа. Хойлоо өөрийгөө хаан байгаагаар зурх уу? Ард нь юу ялахгүй? Багшаа санаа хэлэхэд чи гадаа байгальд зэжиж болно. Амар олон байшин донд байж болно. Эсвэл дээрээ нартай тоглоомын талбай байж болно. Чигүүрээ хороо шийдэх үү? За. Яа. Чамаа цаасан нагаад ихлэхээ юу болсныг чи мэдээ да. За. Нар зурх гэж байгаа юм уу? Тийм. За. Юу зурж байгааг хэлээд яваарай. Хүүхдүүд ч гэсэн чиний юу зурж байгааг мэдмээр байгаа. Энэ яриад эхлээрэй. Би зааш гадуудан одоо би ингээд өөрийн дээр байгаа үеж хамгийн сүүлдээ баанд газуулаа. За. Чи хаана байгаа энэ зурган дээрээ? Би энэ зурган дээр Гэртээ байгаа юу? За. За бид нар ингээд хандаагаар гаргаад дууссан учраас энийгээ тайруулаад палмастаар тодруулах идэх хүүхдүүдээ дуртай өнгөө сонгочих. За. Тэгээд яг л саяны зурсныхаа дагуу гэтээ нүүрнийхээ энэ шуумыг бити тодруулаарай за. За. Зөвхөн нүд хамар хамаа тодруулаа. нүрээ тодлох уу багшаа? Тодруулнаа. Нүдээ хамраа хамаа тодруулчих. Ой, яста гоё. Нүдээ тодлох уу? Нүдээ тодруулна. Хөмсгөөс тодруулаарай. За. Хүмшээ тодлоо. Бигэ. Аа тий. Тодрол бүгдээ. Нарыг үлдээгээд тодруулах шүү дээ. Толгоноос.
За одоо яа. Палмастрын нэ талаад өгч. За та зураг хараад бариад үзүүлж өгдөөстэй. Өөрсдөө ясаа адилхан юм би. Чи танураа бас хажуудаа харуулад хүүхдүүдтэй царайгаа харуулж. За одоо хэдүүлээ нааж эхлэе. Тэстэ гоё. Яг энийг хүлээж ирсэн юм. Гэрээ намуудаа хийлээ. Оо гэрээ маяа. Хойлоо шууд өнгөрөө наачих уу? За. Өнгөнүүд энд байна. Та хоёр дуртай өнгөө сонгоод нагаад салж авах болж байна. За болохоор хараа хүмүүс. Тэгээд дээрэс нь дүрсэн нь яг таалагдахгүй бол нэмээд таашлаад яваарай за. Жижиглээ. Тэгээд хүүхдүүдэд бяцхан зөвлөгөө өгөхөд бүгдээрээ дүрс болгондох дүрс олгоноо өөр өнгөөр наавах юм бол бас их сонирхолтой болно. Гэтэ наахта яг нэг ижил өнгөөр биш. Ингээд ойролцоо өнгөнүүдийг зэрэгцүүлээд наах юм бол зураг маань илүү сонирхолтой хөгжөлтэй харагдах болно шүү. Багш энэ яваад болж байна. Гоё юм аа. Шар өнгөний өстой гоё харагдаж байна. Тэгээд одоо шартаагаа бас өөр өнгө наах юм уу? Төстэй өнгө. Тэгэх юм бол илүү нүүр нь өнгөлөг болж байгаа шүү за. Тэгээд энэ илүү жоохон дутаад байгаа цагаан эсгүүд дээр нь цаасаа хайчлаад наагаарай. За. Одоо харин юуны маань болохоор нүрнээсээ эхлэх үү наах та. Шар өнгөөр наах гэж байна уу? За эхэллээ. Гоё болж байна уу? Дээрээс нь хэдүүлээ нааш дуусныхаа дараа ганц хоёр тодруулах юм ба палмастраа зурж өгөх байгаа шүү. Юуны хэлээрээ? Басаа надад таслаарай. За багш насуулъя. Яг гоо чагсд нь ямар үг намаар байна? Багштаа хэлээд өгч. Шануудын нүрээр наах уу? За би чамд ингээд цавууд өрхөд өгөөд чи шууд наахад нагаа явах уу? Энэ аваад авна. За чи ингээд наагаад явчих. Найт нагаа дээр. Манай их бол ёстой мундаг нааж байна. Надаа хайчилсан дээр юм байна да жижиглээд. Биний хайчилсан. Хайчилнаа. Энэ хам. Нүүрнэлээ үүлнэлээ зурал нагаал туслаа. За юуны болохоор Ми бол Оргийн зүрхай ашиг надад. Ми барах тустай. Би тийм дам хийхээгүй л.
Би дууслаа. За одоо бүгдээрээ доороо өөрсдийнхөө нэрийг бичээд зураг дуусгацгаая. Мөн дээр бичнэ. Үгүй. За. За. Энд. За одоо бүгдээрээ зурсан зураг хүүхдүүдтэй харууллаа. Тэгээд энийг яриа тайлбарлацгаана. Оо зэйлээ болцчихтэй. За энэ хотоос ихээ тайлбарлах уу? Зураг. За зургийн хажууд гэж байгаа. Би гадаа тоглож байгаа. Гэрийнхаа утaalт байгаа тоглоомын талбайд. Ой за хайлж байгаа. Тоглоомын талбайд байгаа юу те? Тийм. Энэ ногоонууд нь өвсөө. Тийм. Одоо ингээд та бүхний хашаачлан ногоон өнгийг зөвхөн нэг өнгөөр биш маш олон төрлийн өөр төстэй өнгөнүүдээр хослуулснаа илүү сонирхолтой төрөл үүсэж байгаа шүү хүүхдүүдээ. Эсвэл гоё чагтайстай адилхан юм аа. За, юуны одоо зураг тайлбарлаарай. Юуны зуршөөгөр авч байгаа. Аа за. Энэ юу вэ? Сандал сэрээ. Аа за. Эсвэл гоё ялж чамтай адилхан юм аа. Чамд өөрсдөө адилхан санагдаж байна уу? За хүүхдүүдээ бидний өнөөдрийн хичээлээр ийм бүтээлтэй олж дуслаа. Та бүхэн өөрсдийнхөө хийсэн бүтээлийг манай видеоны доор коммент хэсэгт үлдээгээрэй. Бид нар харахтаа таатай болно. Тэгээд бүгдээрээ баярлалаа гэж хэлэх үү? Тэгээд баяртай.